SkyGo үйлчилгээг Android үйлчилгээний системтэй төхөөрөмжөөр ашиглах заавар. Android үйлчилгээний системтэй төхөөрөмж ашигладаг бол Play Store-оос SkyGo application татаж суулгана. SkyGo үйлчилгээнд бүртгүүлэхдээ application рүүгээ ороод энд бүртгүүлнүү хэсэгт дарж гар утас эсвэл email хаягаа бүртгүүлээд цаашид ашиглах 6-аас дээш орон бүхий нууц үгээ оруулаад бүртгүүлэх товчийг дарна. Бүртгэл баталгаажуулах. Бүртгүүлсэн утасны дугаар эсвэл email хаягаар ирсэн дөрвөн оронтой баталгаажуулах кодыг оруулаад баталгаажуулах товчийг дарна. Үйлчилгээний багцаас сонгоод үргэлжлүүлэх товчийг дарна. Хэрвээ та free багцыг сонгосон бол үргэлжлүүлэх товч дарснаар бүртгэл амжилттай болох бөгөөд бусад багцуудыг сонгол төлбөр төлөлт хийгдсэний дараа бүртгэл амжилттай болж SkyGo application руу өөрийн бүртгэлээрээ нэвтрээд шилдэг TV сувгуудыг болон кино контентуудыг үзэх боломжтой. SkyGo application-ы зүүн дээд буланд байрлах үндсэн цэс рүү орсноор танд видео сан, нөхөж үзэх, сувг, хөтөлбөр, данс сэргийлэх гэсэн 5 цэс харагдах болно. Кино үзэх заавар. Та видео сангаас өөрийн үзэх контентээ сонгоод гарч ирсэн мэдээллээс үнийн дүн бүхий товч дээр дарж нэвтрэх нууц үгээ оруулан дүрэслэн үзнэ. Таны дансны үлдэгдэл хүрэлцэхгүй бол та гарч ирэх данс сэргийлэх гэсэн холбоос дээр дарж дансаа сэргийлээд кино үзэх боломжтой. Элекцийн зүүн дээд буланд байрлах тохиргоо хэсэг рүү орж түрээсэлсэн түүхийг сонгосноор таны түрээсэлсэн бүх контент дуусах хугацаатайгаа харагдана. Телевиз үзэх бол сувг цэс рүү нэвтрснээр Монгол гадаадын телевизийн сувгуудыг шууд хүлээн авна. Мөн гарч байгаа нэвтрүүлгийг эхнээс нь эхлүүлэн үзэх боломжтой. Хөтөлбөр цэснээс телевизийн сувгуудын бүхий л хөтөлбөр харагдах болно. Харин нөхөж үзэх цэсийг сонгосноор нөхөж үзэх боломжтой сувгуудын нэвтрүүлгүүдийг хялбархан хайж, нөхөж, ухрааж, зогсоож үзэх боломжтой. Данс сэргийлэх цэснээс данс сэргийлэх товчийг даран орж төлбөр төлөх багцуудаас сонгон гүйлгээ хийснээр таны SkyGo үйлчилгээний данс сэргийлэгдэнэ.